За Азийн аялал жуулчлалын форум Монгол улсад анх удаа 2026 оны 6 сарын 11-ээс 14-ний хооронд Монгол улсад зохион байгуулагдахаар төлөвлөгдсөн байгаа. За тэгээд энэ удаагийн Азийн аялал жуулчлалын форум маань аялал жуулчлалын зочлох үйлчилгээний чиг хандлагын хүрээнд зохион байгуулагдана. За мэдээж бид нэр Азийн аялал жуулчлалын форумыг дамжуулаад бид нар бас аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүдэд танилцуулах хэрэгтэй. Үүний хүрээнд бол хот орчмын аялал жуулчлалын томоохон зохицлууд, бүтээн байгуулалт мөн нүүдэлчин соёлоо харуулсан бүтээгдэхүүнүүд танилцуулж оролцохоос гадна эрдэм шинжилгээний баг хурал мөн салбар хуралдаануудыг бол зохион байгуулахад төлөвлөсөн байгаа. Мөн энэхүү арга хэмжээг зохион байгуулахад гар бие оролцож байгаа аялал жуулчлалын мэргэжлийн холбоо болон бусад төлөөллүүдэд баярлж талархснаа илэрхийлье.